За тэгэхээр та бүхэнд болохоор бидний зарыг балгасан байх. Өнөөдөр мань болохоор эмэгтэйчүүдийн их тайван аюулгүй байдал маань ур амьсгалын өөрчлөлтөд хэрхэн яаж холбогдож байгаа вэ гэдэг талаар болохоор сургалтыг бол орохоор байгаа. За манай эхлэгч маань болохоор үндэсний байгаль орчны залуучдын зөвлөлийн удирдах зөвлөлийн гишүүн. За мөн дээрээс нь UN Women Asia Pacific-ийн Gen Forum 2025-аас 2026 оны төгсөгч бол байгаа. Хулан бол байгаа. Би сая нэрийг хэллээ. Хэлсэнгүү. Тэгэхээр би манай ялтгийгч ороод ирсэн байгаа болохоор би co-host эрхийг бол өгөөтгий. Тэгэхээр та бүхэн screen share хийгээд бидэнд ихтгэлээ танилцуулахад болно. Мөн дээрээс нь биднэрт өөрийгөө дахин танилцуулаад өгөөрэй. За бэлэгдсэн харагдаж байна. Умарсан тий. За бэлэгдсэн хэрэг сонсогдож байна. За сайн бацхан уу орой минь намайг хүлэн гэдэг сая шиг сайхан танилцуулаад өгчлөө. Би үндэсний байгаль орчны залуучдын зөвлөлд одоо 2 дахь жилдээ гишүүнээр ажиллаж байна. Тэгээ сүүлийн жил гаруй хугацаанд удирдах зөвлөлийн гишүүнээр ажиллаж байна. Тэгээ WPS-тэй ямар холбоотой вэ гэхээр Нүбийн Азнабын далайн эмэгтэйчүүдийн байгууллагаас зохион байгуулсан Gen Forum гэдэг хөтөлбөрийг 6 сарын хугацаанд хамрагдаад тэгээд төгсөгч нарсан байгаа. За түнчлэн одоо Нүбийн нийгэмлэгээс үүсгэн байгуулсан эмэгтэйчүүдийн их тайван аюулгүй байдлыг хэрэгжүүлэх иргэний нийгмийн байгууллагуудын эвслийн бас гишүүн байгаа. Яа тэгэхээр өнөөдөр та бүхэнд энэ одоо Нүбийн нийгэмлэг болон үндэсний байгаль орчны залуучдын зөвлөлийн хамтран зохион байгуулж байгаа одоо корпорантлог хөвгтөн зохион байгуулж байгаа Young Ambassador сургалт хэлэлцүүлэгт одоо миний ихтгэлээ сонсохоор хүрэлцэж ирсэнд баярлалаа. За өнөөдөр миний ярих сэдэв болохоор ур амьсгалын өөрчлөлт болон эмэгтэйчүүдийн их тайван аюулгүй байдлын харилцаа хамаарлал нь юу юм бэ? Түнчлэн их тайван аюулгүй байдал нь яг энэ газрын асуудалтай яг ямар холбоотой юм бэ гэдгийг тэр одоо өнцгөөс ярихаар бэлтгэсэн байгаа. За одоо энэ Young Ambassador залуучч вебинар цуврал хэлэлцүүлэг нь болохоор одоо баг 3 сарын хугацаанд явагдаад дуусчихна. Дуусгачтанд хүрч байна. Сүүлийн хэлэлцүүлгүүд нь явж байгаа. Тэгэхээр өмнөх хэлэлцүүлгүүдээр ур амьсгалын өөрчлөлт болон зөвлөлт газрын дараалттай холбоотой асуудлуудыг нэлээд гүнзгий яриад одоо тайлбарлаад дууссан учраас би тэр талаар дахиж тайлбарлахаас сэргийлээд зөвхөн одоо энэ ур амьсгалын өөрчлөлт нь эмэгтэйчүүдийн их тайван аюулгүй байдалтай яг ямархуу байдлаар холбогдож байна. Ур амьсгалын өөрчлөлт газрын дараатлын ганцууд зэрэг асуудлууд хүний амьдралд хэрхэн нөлөөлж байна гэдгээр нь одоо зөвхөн байгаль орчны асуудал уу яг эсвэл нийгмийн асуудал уу амжирхаа шилжилт хөдөлгөөн эсвэл гэр бүлийн харилцаа гендерийн эрхтгч байдал одоо хамгаалал хүний аюулгүй байдлын асуудал уу гэдэг талаар бол ярилцах гээд бэлтгэл авах гээд бэлтцсэн байж байна. За тэгэхээр ур амьсгалын өөрчлөлтийг өмнө нь бол одоо техникийн одоо байгаль орчны талаас ч юм уу нэлээд одоо сайн тайлбарлаж өгсөн юмнууд ихтгэлүүд явсан байгаа. Тэгэхээр ур амьсгалын өөрчлөлт гэдэг нь зөвхөн ингээд температур өөрчлөгдөх, нэмэгдэх эсвэл дэлхийн талаар ч юм уу эсвэл урд дундас өөрчлөгдөх юм зөвлөлт газрын дараатлын асуудал биш. Ур амьсгалын өөрчлөлт нь бас хүний аюулгүй байдлын болон нийгмийн доктортой байдал, гендерийн юм шударга, эрхтгч байдлын их тайвны асуудал ялцчихгүй мөн ялангуяа одоо корпорантлог Монгол улсад зохион байгуулалттай холбоотой бид нар залуу хүмүүс ч юм уу эсвэл одоо эмэгтэйчүүд ер нь монголчууд монгол хүмүүс газар ган зөвлөлт газрын дараалтал бэлчээрийн дараалталтай асуудлыг одоо
зориодлын асуудлыг зөвхөн экологийн асуудал биш хүний амжиргаа хүний эрх оролцоо ийм хамгаалалттай холбон тайлбарлах бас ярих хэрэгцээтэй шаардлагатай байгаа. Тэр өнөөдөр би одоо ямар агуулгатайгаар ярих вэ гэхээр WPS буюу энэ аюулгүй байдал уур амьсгалын өөрчлөлтийн талаар түнчлэн газрын дараалал зөвлөлтийн зууд нь яагаад их аюулгүй байдлын асуудал болох талаар түнчлэн энэ бүхэн нь охид эмэгтэйчүүдэд яг ямар байдлаар хэрхэн ялгаатай байдлаар нөлөөлж байна. Тэгээд энэ өнөөдөр ярих байгаа асуудлаар манай үндэсний байгаль орчны залуучдын зөвлөл Нүбийн нийгэмлэгийн дэмжлэгтэйгээр ийм болгоомжийн зөвлөмж боловсруулсан. Тэрнийхээ талаар бас товч ярина. За хамгийн түрүүнд нөгөө WPS буюу Women, Peace and Security монголоор эмэгтэйчүүд ихтэй аюулгүй байдал гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр эмэгтэйчүүдийн ихтэй аюулгүй байдлыг ярихаар аюул уртад аваад цаашлаад WPS гэж явчих. Ер нь олон улстай ч гэсэн Монголч гэсэн хүмүүс ярихтаа шууд WPS гэж явчих тийм билээ. Тэгэхээр тэгээ явчих. За тэгэхээр анх 2000 онд Нүбийн аюулгүй зөвлөлөөс энэ 1325 дугаар тогтоолоор олон улсын бодлогын түвшинд ийм баталгаажсан төлбөр байгаа. Тэгээ энэ тогтоолыг яагаад баталгаажсан бэ гэхээр яагаад энэ асуудлыг ингэж тусдаа чухалж гаргаж ирсэн гэхээр нэгт бол ингээд дайн байлдаан зөрчил тэмцэлт эмэгтэйчүүд охтууд айгүй их юм бас хохирол амсаад тэр бүлгийн нөлөөх сөрөглөлүүдээр мөндөөнчлэн дайн байлдаан зөрчил тэмцлээс өршлөн сэргийлэх тэдгэрийг ингээд шийдвэрлэхэд энхийг тогтооход цогцлооход эмэгтэйчүүд маш их юм мөрөг гүйцэтгэдэг буюу гүйцэтгэх ёстой. Гэхдээ яг энэ peace building эхийн төлөх үйлс инхтэй аюулгүй байдлыг талаарх юм яриа хэлцлүүдэд эмэгтэйчүүдийн төлөөлөл хангалттай ингэ байдгүй учраас одоо энэ тогтоолыг анх Нүбийн аюулгүй зөвлөлөөс гаргаж ирсэн. Тэгэхээр WPS-ийн гол санаа нь болохоор инхтэй аюулгүй байдлын асуудлыг шийдэхэд хөрдөг хамгаалуулах ёстой бүлэг мөн боловч мөн түнчлэн эмэгтэйчүүдийг бол заавал ингэ шийдвэр гаргагч одоо манлайлагч тайвныг зогслоогчд гэж бас харах ёстой гэсэн ингээд ийм гол санаатай ийм зүйл гэсэн. Тэгэхээр энэ WPS-ийг бол яг ийм дөрвөн үндсэн тулгуур одоо тусдаа тулгуурт авч үздэг. Тэгэхээр ихнийх нь оролцоо буюу эмэгтэйчүүдийг боловсруулах шийдвэр гаргах хэлцээр хийх юм орон нутгийн түвшний төлөвлөлт, гамшигын менежмент, тайвны үйл явцыг бодитоор оролцуулах хэрэгтэй гэсэн. Хамгаалал гэдэг нь болохоор эмэгтэйчүүдийг хүчирхийлэл, мүлжлэг, бэлгийн дарамт, биеийн хүчирхийлэл, гэр бүлийн хүчирхийлэл, хүний наймаа зэрэг юм бусад хамгааллын эрсдлүүдээс хамгаалах ёстой. Өршлөн сэргийлэх гэдэг нь болохоор хүчирхийлэл, зөрчил, хямрал, гамшигын эрсдлийг зөвхөн тохиолдсны дараа шийдэх биш, тэрнээс нь өмнө эрт анзаарч эрсдлийг нь бууруулах тухай. Тэгээ үүнд бол эмэгтэйчүүдийн оролцоос заавал зайлшгүй одоо байх шаардлагатай. Харин дөрөвт нь болохоор хариу арга хэмжээ буюу нөхөн сэргийлэх буюу одоо хямрал, гамшиг, зөрчилтөөн гарсны дараа тусламж сэргээн босгох, нөхөн сэргийлэх дэмжлэгийн бодлоготой эмэгтэйчүүд охидын бодит хэрэгцээнд нь бас тулгуурласан нийцэн байх ёстой гэсэн юм санаатай. Гэхдээ яг энэ WPS гэдэг чинь ийм зөрчил мөргөлдөөн, ийм дайнтай улсуудад хамаатай юм шүү. Яагаад энэ Монголд заавал эсвэл уур амьсгалын өөрчлөлттэй ингэ холбоод яриад байгаа вэ гэж бодож иж магадгүй. Гэхдээ одоо WPS-эл ялчгүй ингээд мөргөлдөөн, дайны нөхцөл байдалтай шууд ингэ холбоотой. Гэхдээ өнөөдөр ийм дэлхийн техникийн нөхцөл байдалд бол аюулгүй байдал гэдэг зөвхөн ийм бас орны хил хязгаар дээр болж байгаа дайн зөрчил мөргөлдөөн, зэвсэгт мөргөлдөөн ч юм уу цэрэгтэй холбоотой холбож ойлгохоо байсан. Одоо инхтэй аюулгүй байдал гэдэг илүү өргөн цар хүрээгээр хүний аюулгүй байдал гэдэг бол зөвхөн өнөөдөр бодохгүй байх ч юм уу тийм биш. Харин амьдрах нөхцөл, орчин нөхцөл, эрүүл мэнд, хоол хүнс, ус, орон байр зэрэг ийм наад захын хэрэгцээнд хангагдсан үнээр тэртээ амьдрах юм нөхцөл байдлыг бол хүний аюулгүй байдал гэж авч үзэж байгаа юм байлээ. Тэгэхээр
уур амьсгалын өөрчлөлт буцаад энийг 50 аюулгүй байдлаа яаж холбогдоод байгаа гэхээр уур амьсгалын өөрчлөлт нь одоо цааны миний дурдсан хүний аюулгүй байдалд одоо шууд ингээ хамаатуулж ойлгож үзэх юм ердийн одоо наад захын нөхцлүүдийг нэгэн зэрэг ингэж одоо дороотуулах юм эрсдэл хүчин зүйл болж байгаа. Тэгэхээр WPS бол зөвхөн дайны үед эмэгтэйчүүдийг хамгаалах тухай биш, харин аливаа хямрал эрсдлийн үед эмэгтэйчүүдийн оролцоо, хамгаалал, нотайл эрхийг ингээд бодлогын төвд очирч тавих тухай ойлголтыг. За. Одоо яг шууд ингээд уур амьсгалын өөрчлөлттэй илүү яаж холбогдож байгаа гэдгийг ингээд дэлгэрүүлээд тайлбарлах юм бол уур амьсгалын өөрчлөлт бол ингээд шууд хүч хилэл юм уу зөрчил мөргөлдөөнийг ингээд үүсгдэг хүчин зүйл бол биш. Гэхдээ уур амьсгалын өөрчлөлт нь одоо ямар нэг зөрчил мөргөлдөөн дотоодын ч юм уу гадаадын ч юм уу том жижиг мөргөлдөөн одоо хүмүүсийн ядуурл тэгш бус байдал нөөцийн хомсдол зэрэг ийм асуудлуудыг илүү ингээд нэмэгдүүлж идэг тэтгэрийг одоо илүү ингээд ордуулж идэг хүчин зүйл болж байгаа. Тэгэхээр Монголын нөхцөлд бол ган зууд болоод бэлчээр дараатай бол усны хүртээмж багасаад дахаар мэдээж ингээд мал хорогдно, малтын орлого буурна, өрхийн хоримтлал одоо буурна, тэгээ өрхийн хоримтлалгүй болчоор өөр зээлэндээ баригдана тий. Тэгэхээр орлого буурахад дагаад хоол хүнс, эрүүл мэнд, хүүхдийн боловсрол, өөр зээлийн дарамт, нүүдэл содол зэрэг ийм асуудлууд нэгэн зэрэг ингээд шууд ингээд одоо домино эффект буюу нэг ингээд тааж одоо буураад боломд ортоод байдаг тийм одоо эрсдэлт хүчин зүйлүүдийг нэмэгдүүлждэг. Тэгэхээр эдийн засгийн дарамт нэмэгдэхэд дагаад одоо өрхийн дотоод зөрчил одоо өрхийн тэргүүн ч юм уу тий хүмүүсийн стресс нэмэгдэхээр гэр бүлийн харилцаа хурцтаж болно. Зарим тохиолдолд гэр бүлийн хүчирхийлэл сэтгэл зүйн дарамт, хүүхдүүдийн сургуульд завсардах тэгээд одоо малазууданд алцсан хүмүүс хот руу шилжиж нүүх тэгээ бүртгэлгүй шилжин суурьших зэрэг юм хамгааллын эрсдлүүдийг бас давхар ингээд үүсгэж явждаг. Тэгэхээр одоо энд одоо ямар холбоос байна гэхээр уур амьсгалын одоо ганцууд зэрэг юм шок нь амжиргааны шокыг дахиад дагуулад ирж идэг. Амжиргааны шок нь өрхийн стресс нь ижлэл хөдөлгөөн ч юм уу тийм хамгааллын эрсдлүүдийг давхар дагуулад тэдгээр нь буцаагаад ингээд өргөө бүрээгээр нийгмийн ийм докторгүй байдлыг бол одоо үүсгэх эрсдлийг давхар ингээд эрчимжүүлээд нэмэгдүүлээд явж идэг гэсэн. Тэгэхээр энэ одоо чин зүйл эрсдлийн гинрийн хэлхээнд бол эмэгтэйчүүд охид хүүхдүүд ялангуяа ингээд шинээр өдөөнөөс хот руу ч юм уу шилжин суурьшиж байгаа хүмүүс хүртэлгээс эмэгтэйчүүд аслагдсан аймаг сумдах малчин хүүд одоо илүү их эрсдэл үрдгээ гэсэн үг. За тэгэхээр газар гэдэг бол зөвхөн ингээд одоо хүчний талаар юм уу хөрс одоо дороотох, ургамал багасах, одоо амьтны тоо толгой буурах гэдэг зөвхөн хүчний талаар асуудал биш. Одоо Монголын жишээ нөхцөлт бол газар гэдэг бол бэлчээр бидний одоо амьдралын гол их усвэр соёлын нэг хэсэг, нийгмийн харилцааны нэг хэсэг цаашлаад ингээд аюулгүй байдлын яг юм суурь одоо хүчин зүйл болж байгаа хүмүүсийн хувьд. Гэтэ газар одоо бүрс зориотоод бэлчээрийн дац модохоор одоо малын дарга твэр моддог ч юм уу мал хорогддог. Тэгээ энэ үед бол усны хөөсөр хомсдон, хоортон, холтон малчид илүү ингээ хол нүүж, хатраар нүүх шаардлагатай болно. Зарим үед одоо нэг худаг дээр аягүй олон одоо малчин өрхүүд хамтарч ашиглах юм уу нэг бэлчээр ингээ хувааж ашиглах шаардлагатай болно. Тэгээ хүмүүс хатраар нүүхээр өөр аймаг сэлгэж нүгээд өөр хүмүүсийн одоо бэлчээр дээр очингууд бэлчээрийн газраа булаацлагдаг ч юм уу эсвэл үндний хөөсөр одоо худаг булаацлагдаг ч юм уу тийм дотоод орон нутгийн дотоод зөрчлүүд бас аягүй их юм хурцдах магадaltaй эрсдэл нэмэгдчихэд тэгэхээр
дахиад хэлсэнчлэн одоо энэ газрын дээр талаар зөвхөн юм байгаль экологийн асуудал ш. Хүмүүсийн амьдралд шууд холбоотой шууд одоо нөлөөлж байгаа асуудал. Тэгэхээр амьдралаа цаашлаад одоо нийгмийн харилцаа, одоо дотоодын шилжилт хөдөлгөөн, орон нутгийн одоо төвчний хүмүүсийн тогтвортой байдал, хүнсний аюулгүй байдал зэрэг одоо хүний аюулгүй байдал зэрэг ийм асуудал олж хөрвж идэг. Тэгэхээр бэлчээр муудаад ус ховордоход бол бэлчээр заавал төр арилсанчлан өөр газар руу нүүх шаардлагатай болдог. Тэгээ нүүхээр чинь зөвхөн ингээл байгаа гэсэн үг биш шүү дээ. Ялангуяа манай Монгол шиг ингээд нүүдлийн болон суурьшмал одоо амьдралын хэм маяг давхар ингээд хоцорж явж байгаа газар нүүхээр чинь хүүхдийн сургууль хоолтон эсвэл өөрчлөгдөн, эрүүл мэндийн үйлчилгээ, малын бэлчээр, үс тэжээлэг, өрхийн орлого, зээл, тэгээ орон нутгийн иргэний хайрлал, бүртгэл зэрэг юмнууд нь өөрчлөгдөж байгаа учраас маш олон ингээ асуудлуудыг давхар ингээд дагуулад явж идэг гэсэн үг. Тэгэхээр хот руу шилжсэн одоо малчин өрхийн эмэгтэйчүүдийн хувьд бол бүртгэл ингээ харааллын асуудлаас шалтгаалаад эрүүл мэнд, нийгмийн хамгаалал, хамгааллын янз бүрийн одоо төрөөс одоо өгч байгаа наад захын шаардлагатай, зайлшгүй шаардлагатай үйлчлэгийг тасалдах зэрэг эрсдлүүд аяг бас гарч идэг. Тэгэхээр өдөө байгаа мэдээж гисэн тухайн эмэгтэйчүүд янз бүрийн одоо уур амьсгалын шок болоход бэлчээр ус мал өрхийн амжиргаатай холбоотой янз бүрийн өдөр тутмын гэдэг их зохицуулалтууд нь гарчдаг боловч яг нөгөө шийдвэр гаргах аль бие усны түвшинд дуу хоолойг үргэлж бас хүрээд байдаггүй. Яг гэвэл одоо малчин эмэгтэйчүүд гэртээ одоо асаргааны ачаалттай, хүүхдээ харах шаардлагатай, дээрэс нь малаа хариулах шаардлагатай зэрэг ийм олон асуудлуудыг одоо хийж яадаг. Гэхдээ одоо уур амьсгалын шокийн үед буюу одоо 100 ган энэ болоход бол тэр ачаалтууд нь улам их нэмэгдэж байгаа. Энэ талаар дараагийн слайд дээр илүү дэлгэрүүлж байгаа. Тэгэхээр одоо газрын дараатал зөвлөлтийг одоо 50 аюулгүй байдалтай ингэж холбож ярихдаа бидэд холбогддог ойлголтоо бидэд ийм чухал асуултуудыг өөрсдөөсөө болон эсвэл ингээд шийдвэр гаргагч хүмүүсээс давхар ингээд асууж шаардлагатай. Тэгээ энэ газар дараатж хахад хэний амжиргаа хамгийн түрүүнд бас таад ингээд дараатж чинь. Ус бэлчээр хомсдоход хэн хамгийн их одоо хөдөлмөрийн ачааллыг нэмж өгч чинь. Нүүх шаардлага гарахад хинд одоо зүгээр ингээ үед одоо хүрдэг үйлчлэгээнүүд илүү тасалдж байна. Тэгээ орон нутгийн шийдвэр гаргалтад хэний дуу хоолой дутагдж байна. Түншлэн гамшиг тохиолдоход яг хинт хурж хэний хэрэгцээ ингээ орхиж байгаа талаарх асуултуудыг биднээс өөрсдийнхөө одоо жишээнээс ч юм уу эсвэл өөртөө хамаатан цаныхаа жишээнээс ч юм уу бас бодох хэрэгтэй. Уур амьсгалын өөрчлөлт бол ингээ хүн болгонд нөлөөлж байгаа юм дэлхийд дахны асуудал. Гэхдээ хүн болгонд өөр нөлөөлж байгаа. Жишээ нь одоо нэг гэр бүлтэй зудан нэрвэгдэхэд тухайн өрхийн эрэгтэй эмэгтэй хоёр хүн хоёуланд нь хүн тусна. Гэхдээ үр дагавар нь бол тухайн хоёр хүнд хоёр өөр мэдрэгдэж болно. Жишээ нь одоо орлого буурахад хоол хүнсээ хэн зохицуулах уу, мал одоо хэн хүүхдээ асарч үлдэх үү, хэн өндөр наснаа асарч үлдэх үү, хэн хоол цайгаа яаж бэлтгэх үү, төлөө ус одоо тэргүүний голч нэрхтээ хүмүүс нүдлээ одоо үйлчлэл хэн авч одоо хийх үү, одоо нотлог сэлгэхэд хин хүүхдийнхээ сургууль эрүүл мэндэд бүртгэл орон байр нөрхийн өдөр тутмын амьдралыг зохицуулж авч явах өнтер гэдэг айгүй олон асуудлууд. Тийм учраас энэ хэл ажлуудын тав ингээд ер нь л ихэнх нь ингээд эмэгтэйчүүдийн нуруунд дээр өрхийн зэгтийн нуруунд дээр үүсдэг юм асуудлууд байж байгаа. Тэгэхээр уур амьсгалын өөрчлөлт бол яг гендер тийм төвийг сармаг одоо үзэгдэл юм үйл явдал нөлөөнд ялгаатай, хинч ялгаатай мөн даван тулах боломж нөөц ялгаатайгаар ингээд эрэгтэй эмэгтэй хүмүүс
эсвэл өөр бүлгийн хүмүүст давхарт ингээд тулгарч байдаг. Аа аа, эмэгтэйчүүдэд ямар ямар байдлаар ингэж айгүй их нөлөөлөд байгаа вэ гэхээр жишээ нь нөгөө цагийн ядуурл гэж ойлголт хэллэг байдаг. Тэгэхээр амьсгал амьсгалын өөрчлөлт тийм урамсгалын шокоос ганцуд боллоо гэхэд одоо худаг холдог ч юм уу түлээ хов жил бэлтгэх шаардлага гардаг. Тэгээд үүнийгээ дагаад гэр одоо гişүүд хит халсан хит хөрснөөс ч юм уу болоод гэр бүлийн одоо ахмад настай эмзэг бүлгийн хүмүүс өвдөх хүүхдүүд өвдөхөд хэн асархуу ачааллыг хамгийн их авдаг гэхээр ер нь л ихтэй л эмэгтэйчүүд байдаг. Тэгэхээр одоо зүгээр энгийн одоо сайхан цаг үед эмэгтэйчүүд охир эмэгтэйчүүдийн гэр бүлийнхээ гэрийнхээ ажилд зарцуулж байгаа цаг нь урамсгалын өөрчлөлтөөс үүдэлтэй юм шок байгалийн гамшигын үед бол илүү дахин ихээр нэмэгдсэн. Буцаад өөрсдөд цалинтай хөдөлмөр хэрэглэх ч юм уу зах янз бүрийн хурал зөвлөгөөнд одоо шийдвэр гаргалтанд оролцох ч гэдэм үү те өөртөө анхаарах цагийг бас буцаагаад ингэ багасгах байдлаар ингэ шууд нөлөөлж байна. Тэгэхээр одоо янз бүрийн орон нутгийн сум багийн түвшин ч юм уу аймгийн түвшин ч юм уу бэлчээрийн асуудлын одоо урамсгалын бодлоготой холбоотой асуудалд эмэгтэйчүүд дуу хоолойгоо хүргэе гэхээр буцаад айгүй их нөлөөлж байгаа учраас. Тэгээд хоёрт нь болохоор амжиргааны улам буурах, орлого буурах, мал өмчөө алдах зэрэгээр одоо үрхийн одоо орлого буурснаар буурахад гэж ингээд юугаар нэрсэл гарна. Гэтэ одоо уламжлалт байдлаараа эрэгтэйчүүдийн нэр дээр бол дандаа ингээд хийхтэй бүртгэлтэй яваад байдаг. Тэгэхээр гамшигын дараах нөхцөл байдал эмэгтэйчүүд бол ингээд өмчийн ямар ч баталгаагүй өрхийн ажилтаа одоо 50% ч юм уу 50-аас илүү хувьтай ч юм уу оролцож идэг ч гэсэн буцаад нөгөө өрхийн түвшин шийдвэр гаргах ч юм уу эд хөрөнгийн өмчлөлийн тал дээр цул талтай байдаг учраас энэ буцаад нөгөө хүлээж байгаа эрсдлүүдийг улам ингэ нэмэгдүүлээд байдаг гэсэн. За тэгээд хэд ингэ хаалттай өвөлдөө Монголын нөхцөлд бол хөтөн бас үл хэмжээ. Тэр үед одоо эрүүл мэнд нь одоо хэцүү байдаг эмзэг байдаг ахмад таснууд ч юм уу эсвэл одоо тусгай хэрэгцээтэй хүмүүс хүүхдүүдэд ялангуяа гэдэг өвчлөл нэмэгдэж байгаа. Тэгээ тэр нь буцаад нөгөө тэр хүмүүсийг асрах ачаалал нь бас буцаад нөгөө гэр өрхийн охтууд бэгтэйчүүд дээр ингэ нэмэгдэж идэг гэсэн. Тэгэхээр одоо мөн түнчлээ одоо жишээ нь 100 одоо кан энэ боллоо. За 100 боллоо, аюух засаглаа гэхэд зам цасан богцноор эмэгтэйчүүд одоо тухайн одоо гэр өрхийнхөө хүмүүс ч юм уу эсвэл өөрсдөө шаардлагатай эрүүл мэндийн үйлчилгээнд ч гэсэн давхар ингээд чадхаа байдаг гэсэн. Ялангуяа Монголын нөхцөлд мэрэгжлийн эмчнэр бол зөвхөн ингээд хотод байдаг ч юм уу эсвэл арай аймгийн дэвтэр байдаг штеп. Тэгэхээр бол бас ингээд эрүүл мэндийн эрсдлүүдийг бас давхар ингээд нэмэгдэл явждаг гэсэн. За тэгээд хамгааллын эрсдэл бас дахиад нэмэгдэнэ. Гамшигын дараа ингээд орлого буураад стресс нэмэгдэхээр одоо өрхийн дарамт дотоод зөрчил аягүй нэмэгдэх хандлагатай байдаг. Тэгээд малаа алдсан одоо малчин эмэгтэйчүүд малчин өрхөөд ингээд хот руу шилжээд сурч чаар тэд нарт шууд бүртгэлээ урдаа ингээд солио явах боломжгүй буцаад үйлчлэгээ авах боломжгүй цэрэг цагдаа ч юм уу нийгмийн ажилтаа нэг цэгийн үйлчлэгээнд одоо нэг төвд хандхад аягүй хүндэл гардаг тэднээс илүү цаг энэ төр зарцуулдаг. Тэгэхээр бол тэр үйлчлэгээнүүдээ ингээд
бүртгэсэлж одоо амжаагүй учраас тэр үйлчлэгээнээс бас буцаад ингээд хоцрох юм эрсдэлтэй болдог. Гэхдээ одоо ингээд айгүй уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөнөөс болоод орхид эмэгтэйчүүд ингэж одоо олон эрсдлүүдтэй нүүр тулгарч байгаа олон эрсдлүүдийг хүлээж байгаа ч гэсэн эмэгтэйчүүд бол ингээд зөвхөн эмзэг бүлгийнхэн хамгаалах ёстой бүлгийнхэн гэж харж болохгүй. Буцаад эмэгтэйчүүд бол яг энэ уур амьсгалын өөрчлөлтөд тасан зохицох явцад бол айгүй их тийм нэмэр нөлөө үзүүлж идэг хүмүүс. Одоо жишээ нь янз бүрийн ганцууд боллоо гэхэд өвсдөж ялээ бэлтгэх хүүхдийнхээ боловсрол эрүүл мэндийг ингээ хамгаалах гэсэн хүүгийн шийдвэрт нь оролцоод одоо 100 болох хэмжээний эндээ гэж мөнгө хадгалах ингэж өсөө бэлтгэж юм уу. Тийм байдлаар бас одоо гамшиг зэрэглэх одоо эрсдлийг бууруулах дээр бас айгүй их тийм одоо оролцоотой байдаг тийм бүлгийн хүмүүс хаа. Тэгэхээр тэднийг зөвхөн ингээд одоо хамгаалах биш шийдвэр гаргалтанд одоо илүү үр дүнтэй шийдвэр гаргалтанд нөлөөлөх тийм манлайлагчид гэж бас үзэх шаардлагатай. За тэгээд энэ WPS-ийг одоо дэлхийд даяар 100 гаруй орнууд яг ингээ албан ёсоор хүлээн зөвшөөрөөд хэрэгжүүлэхээр юм үндэсний үйл ажиллагааны төлөвлөгөө гэдгийг боловсруулаад тэрийг ингээ дагаа явж байгаа юм лээ. Манай улсын хувьд бол түрүүн оны сүүлээр WPS-ийг хэрэгжүүлэх үндэсний үйл ажиллагааны төлөвлөгөө боловсруулахаар бэлтгэсэн байгаа. Төлөвлөсөн. Тэгээд тэрнийхээ одоо боловсруулах шатанд явж байгаа. Тэгээд энэ одоо үйл яригт болохоор манай нөхний нийгэмлэгээс айгүйх оролцоотой иргэний нийгмийн ялангуяа дуу хоолойг бүрхээр ажиллаа явж байгаа. Тэгээд одоо энэ ажлын хүрээнд үндэсний үйл ажиллагаа уур амьсгалын өөрчлөлтийг асуудлыг энд яаж оролцуулах вэ гэдэг энэ бодлогын зөвлөмж гаргахаар манай үндэсний байгууллагын залуучуудын зөвлөлийн гишүүд юм тоон болон чанарын судалгаа хийсэн. Тэгээд судалгаанаас ямар одоо үр дүн гарсан бэ гэхээр судалгаанд оролцсон ихэнх хүмүүс бол эмэгтэйчүүд ингээ уур амьсгалын бодлогод заавал оролцох шаардлагатай шийдвэр гаргах ёстой гэдгийг баг дийлэг хаалгах нь 90% нэмсэн. Гэхдээ энэ шийдвэр гаргах үйл явцын талаар мэдлэг мэдээлэл айгүй бага хангалтгүй байдаг нь бол ингээд айгүй том барьаар цаад болж идэг. Тэгээд энэ уур амьсгалын өөрчлөлтөөс үүдэлтэй эрүүл мэнд болон сэтгэл зүйн дарамтыг бол их дийлэг олох нь мэдэрчээсэн. Түнчлэн буцаагаад энэ уур амьсгалын өөрчлөлтөөс үүдэлтэй гамшигын тусламж хэрэгцээ нь яг өрхийн амьжгаа болон эмэгтэйчүүдэд бол яг төдийлөн бүрэн нийцсэн ийм төсөл зөвлөлтийг үзүүлж чаддгүй гэсэн ийм юу гарсан. Тэгэхээр энэ одоо тоон баримтууд судалгааны үр дүнийг харуулж байна гэхээр энэ уур амьсгалын өөрчлөлт нь яалтчгүй хүмүүсийн одоо сайн сайхан байдал, аюулгүй байдалд бас ноцтой юм нөлөө болж байна. Гэхдээ буцаад одоо энэ уур амьсгалын өөрчлөлт тасан зохицох юм уур амьсгалын өөрчлөлтийн одоо үр нөлөө багасгах энэ бодлогод эмэгтэйчүүдийн юг одоо санал бодлыг сонсох юм бол энэ одоо илүү үр дүнтэйгээр хэрэгжих боломжтой гэдгийг аль харуулж үзсэн гэсэн үг. За тэгээд корпоративлоод WPS одоо ямар холбоотой вэ? Бид нар одоо корпоративлогийн үеэр монгол хүмүүс оролцохдоо зөвхөн одоо хэдэн газар нөхөн сэргээх үү, ямар технологи хэрэглэх үү, ямар бодлого батлах уу гэдэг одоо хэмжээнд зогсохгүйгээр газрын түрүүн нөгөө миний хэлсэн. Газрын дараалал хэний амжиргаанд хамгийн түрүүлж төлөөлж байна. Хин даам хамгийн хэцүү байгаад байна. Хэний хөдөлмөр нэмэгдэж байна. Тэгээд энэ нөхөн сэргийллийн бодлогод эмэгтэйчүүд, залуучууд, малчтын одоо бодит амьдралтай хэрэг холбогдож нийцсэн ийм үр дүнтэй бодлогод хэрэгцсэн бэ гэдгийг бас шийдвэрчдаас бид нар асуух боломжтой. Биднээс өөрсдөө энэ талаар ингэж уриалга гаргаж энэ талаар та хэд бодож вэ? Энэ талаар ингээд юу хэрэгтэй байна? Ажлуудыг том ажлуудыг хийх шаардлагатай ийм шаардлагуудыг бас буцаагаад ингээд тавьж иж болох гэсэн. Тэгэхээр корпоративлогийн үеэр бол газрын дараалал зөвхөн ингээд газрын дараалал бол хүний аюулгүй байдлын асуудал хариу арга хэмжээнд заавал гендерийн мэдрэмж байх ёстой эмэгтэйчүүд бол
өртөгч бүлэг биш, харин шийдвэр гаргагч шийдлэг эрэлхийлэгч юм бүлгийн гэдгийг бас ингэж одоо advocate мессежийг хүргэж авах шаардлагатай гэсэн үг. За тэгээд залуучууд бол яг одоо энэ талаар ямар байдлаар хэрхэн нөлөөлж чадах вэ? Ямар мессежүүдийг хүргэх хэрэгтэй вэ гэдэг дээр ийм одоо 5 юу гаргасан мессеж. Тэгэхээр гамшиг аялт үзэгдлийн үед гендрийн мэдрэмжтэй онцгой байдлын үеийн менежмент бодлого хэрэгжүүлэх шаардлагатай. Дүнжлэн газар бэлчээр усны талаар шийдвэрт эмэгтэйчүүд залуучуудын оролцоог заавал хангах хэрэгтэй. Яг гэвэл хамгийн их хүрдэж байгаа бүлэг учраас тэд нар одоо өөрсдөө яг газар дээр юу болж байгаа буцаад тэр болж байгаа асуудлуудыг яаж шийдвэрлэхийг бас өөрсдөө ч гэсэн мэдж байгаа. Тэгэхээр заавал оролцуулах шаардлагатай. Гамшигын үед гендерт суурилсан хүчирхэл хамгааллын механизмыг бол заавал тусгах. Дүнжлэн орон нутагт байгаа эмэгтэйчүүд залуучуудын санаачлал хэрэгжүүлж байгаа тийм ажлуудыг, шийдлүүдийг санхүүжүүлэх шаардлагатай. Дүнжлэн нас хүйс, байршил, шилжилт төлөвлөгөөнөөр ангилсан юм датаг ашиглах шаардлагатай буюу одоо уур амьсгалын өөрчлөлтөд газрын дараалал малчид өрчөж जैन, эмэгтэйчүүд өртөж जैन гэж ерөнхий ярихаас гадна яг ямар бүлэг хаана ямар хэрэгцээтэй ямар байдлаар хүртэж байгаа вэ гэдгийг шинжлэх ухаанд тодорхойд байрласан одоо суурилсан байдлаар одоо хэлэх юм бол тэдгээр нь шийдвэр гаргагчид илүү одоо үр дүнтэй байдлаар хүрдэг гэсэн. Тэгэхээр өрх толгойлсон одоо жишээ нь өрх толгойлсон эмэгтэйчүүд, жирэмсэн бүл эмэгтэйчүүд, жилжин суурилсан малчин эмэгтэйчүүд, хотод ирсэн эмэгтэйчүүд энэ төр бүлгүүдийн ялгаатай хэрэгцээг нь одоо тооцоолохгүй тодорхойлохгүй хам бол ер нь бол янз бүрийн ямар ч бодлого сайхан нэртэй бодлого гаргасан ч гэсэн тэдгэрийн одоо яг бодит амьдрал дээр хэрэгжих хэрэгжилт нь бол сул байна. Үр дүн баг хэвээрээ үлднэ л гэсэн. Тэгэхээр гендер суурилсан ийм гендер мэдрэмжтэй бодлогыг болгоо гэж нэгжүүлж бас түүнийг одоо залуу элч нар ч юм уу бүх хүмүүс ер нь ойлгох шаардлагатай. За тэгээд өнөөдрийн бэлтгэлийн дүгнэлт хэлэхэд уур амьсгалын өөрчлөлтөө сүдэлтэй ан 100 одоо зүйлжүүлэлт газрын дараатал энэ зөвхөн бол байгаль орчны асуудал биш хүмүүсийн албал одоо малчин өрхийн амжиргаа орлого өрхийн хөдөлмөрийн хуваар хүүхдүүдийн боловсрол шилжилт хөдөлгөөн эрүүл мэндийн сэтгэл зүйн дарамт гэр бүлийн харилцаа хамгааллын орчинд шуудаар нөлөөлж байгаа асуудал. Гэхдээ одоо энэ нөлөөлөл нь эмэгтэйчүүд, эрэгтэйчүүд хүмүүст малчин өргөж юм уу тэдгээр бүх бүлгийн хүмүүст өөр өөрөөр нөлөөлдөг. Гэхдээ ядангуяа юм эмзэг бүлгийн буюу одоо эрсдэлт өртөмтгий бүлгийн хүмүүст бол буцаагаад энэ эрсдэл нь одоо арай одоо гайгүй гэх юм. Гайгүй бүлгийн хүмүүст одоо хүрч байгаагаас илүү ингээд 3-4 дахин ингээд нутлаад хүрч идэг гэсэн. Тэгэхээр гэхдээ нөгөө тэр эрсдэлт өртөж байгаа бүлгүүд нь за зөвхөн ингээд хохироод ингээд байгаа зүгээр байгаад байдаг хүмүүс л биш. Буцаагаад энэ нөгөө өөрсдөнд тулгарч байгаа асуудлуудыг ингээд шийдэх гээд шийдлүүдийг эрэлхийлээд явж идэг хүмүүс учраас тэдгээрийг бас заавал ингээд шийдлийн нэг хэсэг гэж авч үзэх хэрэгтэй. Заавал шийдвэр гаргалтанд одоо ямар нэг хурал планд урьж авчрахтаа зүгээр нэг одоо суулгаад өнгөрөх юм уу тийм байдлаар биш. Яг тухайн хүмүүсийн бодол санаа одоо тулгамж байгаа асуудлуудыг нь жихнээсээ одоо бодлогын шийдвэр гаргах одоо бодлого шийдвэрүүдэд тусгах зэргээр юм дуугчиртай оролцоог нэмэгдүүлэх шаардлагатай. Тэгэхээр одоо энэ WPS нь болохоор уур амьсгалын өөрчлөлтийг бол илүү ингээд цогц байдлаар харахад бол одоо WPS илүү уур амьсгалын өөрчлөлтийн одоо цогц байдлаар юу нэг харахад тусалдаг гэсэн. Тэгэхээр WPS-ийг түрүү хэлжсэн нөгөө дөрвөн тулгуур болох нөгөө оролцоо хамгаалал өршин сэргийлэх хариу арга хэмжээ зэрэг нь болохоор уур амьсгалын бодлогын гамшигын менежмент газрын дараатлын эсрэг бодлоготой ингээд шууд холбогдчихдаг. Тэгээд COP17 буюу нөгөө цөлжлөлтөд тэмцэх талуудын баг хурал Монгол улсад болон Монголд яг залуучуудад ямар том боломж
болгож байгаа гэхээр газрын одоо доройтой хөрсний асуудал, бэлчээр мод усны асуудлыг ярихаас гадна тэдгээр нь бол хүний аюулгүй байдал, гендрийн эрхтгэх байдал, шударга ёсны асуудал, оролцооны асуудал одоо их нөлөөлж байна гэдгийг бид нараас ярих ингээд одоо уриал боломжтой болж байгаа гэсэн үг. Тэгэхээр хэдүүлээ бас энэ талаар илүү ингээд копиware заавал копт ингээд уралдан суухгүй байсан ч гэсэн тэгж одоо бусдаа уриалж оролцох боломжтой гэсэн. Тэгэхээр хэдүүлээ өнөөдөр одоо хүргэж байгаа гол мессеж бүрхийг зорьсон гол мессеж юу вэ гэхээр гендрийн ийм эрхтгч байдал шударга эсгүйгээр ур амьсгалын альва бодлого нь яг бүрэн ийм утгаараа хэрэгжих үр дүнтэй бодлого байж чаддгүй. Тэгэхээр эмэгтэйчүүд залуусын мандал нь бол газрыг ингээд одоо газрын дөрөлтөд тэнцэхэд бол зайлшгүй шаардлагатай. Түнжлэн газар одоо ихтэй аюулгүй байдал явъя л да. Бас копийн зорилгыг бол бүрэн хэрэгжүүлэхэд бол бас илүү их ингээд одоо туслана. Тусдан дэм төхөн болно гэсэн. Тэгэхээр 17 руу чиглэсэн гол уриалга бидний гол уриалга бас юу ээж болох вэ гэхээр газрын зориулалтад тэмцэх бодлогод бол хүн төвтэй гендрийн мэдрэмжтэй их тайвныг дэмжсэн залуучууд болон эмэгтэйчүүдийн маллалд суурилсан байх ёстой гэсэн ийм одоо мессежийг хэдүүлээ барамтлаг юу ярих вэ гэж уриалмаар байна. За тэгэхээр ингээд миний хэлцээ хэлтгэлээ. Алганд үзсэн баярлалаа. За баярлалаа. Маш сонирхолтой, маш чухал сэдвийг бол хүмүүжих ярьсан болондоо маш их баярлалаа. За манай оролцогчдоос асуулт байгаа болов уу? Оролцогчдоос асуулт байхгүй бол би оролцогчдоос асуулт асуучих уу? За асуугаарай. За өнөөдрийн вебинарт орон нутгаас болон Улаанбаатараас янз олон газраас оролцож байгаа гэж бодож байна. Тэгэхээр яг танай орон нутагт сумд ч юм уу, аймагт ч юм уу, сэлтүүрх ч юм уу, уран амьсгалын өөрчлөлтийн газар бэлчээр усны асуудал, хүний аюулгүй байдал ер нь яг ямар байдлаар нөлөөлж байна? Ямар байдлаар холбогдож байгаа вэ? За манай оролцогчид гараа өргөөд эсвэл шууд микрофон нээгээд асуултанд хариулаарай. Асуултанд хариулъя. Завхан аймаг Саран туяа. Энэ газрын дөрөөдөл яг энэ уур амьсгалын өөрчлөлт яг мэлчтэд бол үнэхээр их нөлөөлж байгаа. Ялангуяа одоо энэ жижиг уурхайнууд байна. Энэ уурхайнууд чинь бол одоо ингээд нөгөө юу гэж штэ. Энд тэндгүү ухаад тэгээд энэ бэлчээрийн газрыг маш их сэндийчилж одоо энэ малчтыг айгүйх бухимдуулж штэ. Энэ бол хамгийн одоо тулгамдж байгаа малчтыг маш их стресстүүлж байгаа. Тэгээ бэлчээргүй болгож байгаа. Тэгээд эннээсээ болоод нөгөө бас нөгөө гам болоод зуд болоод одоо ерөнхийдөө Завхан аймагт сүүлийн жилүүдэд бол өвөлдөө болол тэгж юу яагаад үнтэй сайхан өвөл болоод зундаа сайхан зун болоод дэлгэр сайхан зун болоод гэж байгаа нь бол маш бага. Одоо өвөл бол ингээл нэг хэсэгтээ ер нь бол манай аймгийн чинь 70% сая юу болооч зуд боллоо шүү дээ. Тэгээд ингэхээр зэрэг нөгөө бэлчээр гараагүй юм чи нөгөө малч чинь цас их ороод ирэхээр яах арга байхгүй. Тэгэл хэдэн болно байхгүй болчих. Айгүй их нөлөөлж байгаа. За тэгээд би нэг бодоод байгаа юм нь энэ тал дээр ер нь судалгаа явуулж байгаа юм болов. Энэ жижиг уурхайнуудыг ер нь бол одоо яг энэ газрын дөрөлттэй холбогдуулаад энэ малчтын бэлчээрийг хамгаалахтай холбогдуулаад энэ дээр нэг судалгаа явуулж байгаа юм байдгийн болов. Судалгаа хийж үзэхээс ингээ бодоод байгаа. Энэ малчтад маш их нөлөөлж байгаа. Тэгээд одоо энэ уурхайнууд яаж ийм гэхээр одоо нөгөө гүний усыг хэрэглэдэг байсан. Тэгсэн гүний ус нь нөгөө шавхагдаад ирэнгүүт нь голын задгаа усыг зөөдөг болсон. Одоо хэдэн тоноор нь өдөрт 5-6 гаруй зөөж. Тэгээд энэ нөгөө одоо энэ жил ер нь бол яг гүний ус би нөгөө бидэрт хичээл заурсан шүү дээ тий. Гүний ус бол нөгөө юу яадаг гээд нөгөө задгаа усыг их авснаасаа биш нөгөө намаг нөгөө юу өдр илүү их юу лээ нөгөө
тэр юунууд байгалийн тэр эрдэс бодисууд их байснаар л голын одоо нөөц илүү их байдаг шавхагддаггүй гэж ярьжсэн. Гэхдээ өнөөдөр нөгөө маш их хэмжээний усыг энэ задгаа голын уснаас зөөснөөс ус бохирдож гин, голын ус багасж гин. Ийм их асуудлууд гараад байна. Ийм байгаа. За 10 минут хүргэе. Архнаас оролцож байгаа оюун цэмэд байна уу? За яг энэ хөрсний дороодлын асуудалтай холбогдуулаад сая 7 хоногийн өмнө завхан Аранга нутгуудаар яваад ирсэн. Энд бидний оролцоон дээр юу вэ гэсэн чинь бид нар өөрсдөө машинтаа одоо хөдөө орон нутгаа зорихдоо ерөөсөө дурын замаараа явд юм байна. Өөрсдийнхөө л баг замыг гаргасан тэр хөндийгөр ямар их шороо, ямар их тоос бужигнаа бий болж тэр малчтай ахуй амьдрал ямар хүнд болж байгааг ерөөсөө тоож үздэг. Өөрсдөө л очих газар очиж ивэл болоо гэсэн хандлага бол айгүй их ажиглагдчихсэн. Тэгээд дээрэс нь энэ уур амьсгалын өөрчлөлт нэлээд их бий болсноор цагаагаарын маань нөхцөл байдал хавар намар нь хавчаа 100 өгөө олчлоо гэдэг байгаа шүү дээ. Тэнгүүд л одоо аль хэдийн 100-ны нар буцах болсон байхад завхны нутаг бол тэр чигээр бүр цав цагаанаараа тэгэнгүүт л отгон тэнгэр хайрхны тэр хавьд хаврын өвс нь өвлийн өвс нь тэр шар өвс нь ерөөсө бүр арилаагүй тэр чигээрээ тэгээд дээгүр нь машинтай явахаар цагаан тоос гэдэг зүйл тэнд хөдөө зам дээр бид нэр бие биенээ харахгүй осол аваар болох хэмжээний тийм тоос шороо үүсгэжсэн. Тэнгүүд л тэр орчин тойрных нь айл өрхүүдийн гэрийн бүрээсэн зүгээр зүгээр л хуруу зузаан нарийн тоос бий болцсон. Энэ нэг удаагийн үйлдэл юм шиг харагдавч эргээд бид нэр байгаль орчноо хамгаалахгүй байгаагийн хайрлахгүй байгаагийн илрэл зөвхөн нэг удаа сая завхны тэр үйл ажиллагаан дээр биш бүх орон нутгийн одоо 100 жилүүд ойн арга хэмжээ олгоод яг энэ байдал давтагддаг. Тэгээл бид нэр очиод буцаад явна тэр орон нутагт талхилагдсан газар л үлдчихэж байгаа. Бид нар өөрөө энэ хөрсний дороодлыг бий болгодог гэдэг хүчин зүйлсэд нэгдүгээр маш их хүнд асуудал болж байгаа. Хоёрдугаар бид нар энэ байгаль орчны асуудал дээр хог хаягдлын асуудал маш ихээр нөлөөлж байгаа. Нэг зүйл нь манай за байж хөдөө орон нутгийн иргэд хог хаядаг байдал дээр бүр өөрөөсөө манлайлж оролцдог юм шиг санагдсан. Ерөөсөө тэр хог хаягдал тэр байгальдаа яаж нөлөөлж байгаа гэдгийг ойлгохгүй. Зүгээр тамхиныхаа одоо ишийг цонхоор хайдаг, уусан пивныхаа ишийг цонхоор хайдаг. Бүгдээрээ тойр суугаад нэг ганц хоёр юм уусныгаа тэр чигээр нь буурин дээр нь хаяа явцдаг. Эргээд тэр шил нарны гэрэл тусаад нөгөө галдуурын аюул үүсдэг. Инээ тэр асуудлыг ерөөсөө тооцдоггүй байдал хөдөөний малчин иргэдч гэдэг юм уу тэн дээр бас энэ талын боловсролыг нэлээд түлхүү олгох цаг нь болсон юм шиг бас санагддгаа. Тэгээд өнөөдрийн сургалтанд суусандаа бол баяртай. Тэгээд баярлаа. За баярлаа. Түрүүн нараа ихсэн юм ярихчихсан уу? Гараа өргөцсөн юмсан. Харин тийм. Би бас нөгөө яг саяын хүний яг хэлсэнтэй давхцуулахаар болчихлоо. Нэгдүгээр, хоёрдугаар гэхдээ нөгөө энэ нь яг хөдөө орон нутагтаа биш. Одоо би одоо өдөр болгон ингээл лагер руугаа явахдаа уг нь бол аль тод замаа дагаад явдаг байхгүй. Тэгэл одоо тэр манай лагер руу явж байгаа ингээл юунууд харахаар яг нэг юм цуваанд орцсон юм шиг л 4-5-аараа ингээл зам үүсгээл явцдаг. Тэгэд тэр ингээл яг уу тэр чинь нөгөө айл өрхийн тэр эдийн засагт хүртэл айгүй нөлөөтэй. Нэг очиж ирээл тэр халтаагаад яваад авахгүй машинаа угааж байгаа цэвэрлж байгаа юм чинь өрхийн эдийн засагт хүртэл нөлөөлж байгаа шүү дээ. Гэхдээ нөгөө хүмүүс болохоор тэрийгээ ингэж би ингээд байгаа шүү гэдгээ хизээч ухамсарлалтгүй юм байна. Тэгэд яг ингээ хотын иргэд ч гэсэн ингээ лагер руугаа явж байгаа, зам руугаа явж байгаа нь өөрсдөө тэрийгээ бохирдуулж гин нөгөө мал нэг сайхан мод тариа тавьчихлаар тэр хавар байгаа ингээд ойрхон байгаа ганц нэг малчин айлтаа мөртлөө малчт нь нөгөө хашааг онгойлгож жагаад малаа оруулаад идүүлчих чинь тэнгүүт нөгөө мод маань идэгдчихэж байгаа нь дээрэс нь нөгөө зүлгээ бид нэр ингээд хуучин болвол одоо лагерт гоё өөрөөрөө зүлгэн байдаг байсан бол одоо бид нэр заавал ингээд зүлгэний үр цацаж зүлэгжүүлж чинь гэтэл нөгөөдхийн ингээд мал ороод идүүлчихээр бас хэцүү. Тэгээ нөгөө малчтыгаа ингээд тэр айлуудаа буруутгаад нэмэргүй. Тэгээ орхолоор ингээл нэг камераараа ойрлдог нэг тиймэрхүү л юутай болчиход байгаа хгүй. Тэгээд хувьдаа хүмүүс нэг юм сонирн болцсон юм байна. Тэгээд нойлоо ингээ хашааныхаа гадаа гаргаа барьчдаг. Тэр чинь нөгөө хөрсний бохирдлыг бас үүсгэж байгаа гэдгээ ухамсарлалтгүй юм шиг байна. Ихэнх айлууд ингээд яг манай гачууртын тийшээ дандаа нойлоо ингээд хашаанаасаа гаргаа барьцсан.
Тэгээ би тэрийг эхэндээ гайхаад байсан. Тэгсэн чи одоо бодох нь ингээд хөрсний бохирдолд хүртэл айгүй нөлөөлчихөж байгаа байхгүй. Тэгээд миний хашаан доторх бол цэвэрхэн байжиг нийтийн эзэмшлийн газар бол бохир байжиг гэж байгаа хандлагаарч хандж байгаа юм шиг. Тэгэхээр бид нэр ингээд хувь хүн болгон өөрөө өөрсдөө дор бүрнээ их оронж байгаль цаг уураа ингээд мэдэрч ямар санагдсан тэрийг л хэлэх гээд. За баярлалаа. Болоор цэцэг гараа өргөсөн байна. За орой мэндэ. За тэгээд өнөөдрийн сургалтнаас за миний миг сонсогч нь яриа те. Яг нөгөө ойрын үед нөгөө орон нутгийн хэмжээнд нөгөө төлөвлөн хийх гэж байгаа нэг зүйл дээрээ тэгээд бас жижигхэн хуваалцаад ингээд хэлье гэж бодож байгаа. Одоо болохоор юу хийх гэж байгаа гэхээр манай нөгөө малчин өрхийн айл өрхүүд маань нөгөө орон нутгийнхаа ингээд ойр хавьд ингээд нөгөөд ирчдэг тийм яг нөгөө нэг улирлын чанартай монголчуудын нүүлжтэй амьдралын онцлог болох гээд байна л да. Тэгэхээр эхний одоо хийх гэж байгаа арга хэмжээ маань юу байгаа гэхээр уран амьсгалын өөрчлөлт асархуй эдийн засагт нөлөөлөх нь гэдэг ийм нэг уулзалтыг одоо малчин эмэгтэйчүүд малчдын дунд хийх гэж байгаа. Тэгээд энийг одоо уран амьсгалын өөрчлөлтийнхоо хөтөлбөртэй холбоод одоо энэ хилцүүлгэн дээр бас та бүхнийг одоо санал зөвлөмж байвал надад бас дэмжлэг болгож үлдээгээрэй гэж хүсэж байгаа. Тэгээд их шиг нэмэгдүүгээсээ бас энэ дээр бас санал бодлуудыг надад бас ингээд дамжуулж өгөөрэй гэж хүсэж байгаа шүү. Лала баярлалаа. Та хизээгээр хийхээр төлөвлөж байгаа вэ? Энийг болохоор 6 сарын одоо энэ сүүлийн 7 хоногийнхоо амралтын өдөр хийхээр төлөвлөж байгаа. Би тэд нөгөө сая болохоор нөгөө өвийн боловсрал гэдэг нөгөө малчтынхаа дунд нөгөө нэг өв уламжлалынхаа бэсрэг наадмыг хийсэн байж байгаа. Тэгээд малчтыг ингээд ойр болсон дээр нь одоо юу гэдэг нөгөө баригадын төвийн хэмжээнд гэдэг юм уу энэ уулзалтаа хийхээр төлөвлөж байгаа. Тэгэхээр эх 7 хоногийн амралтын өдрөөс хэтрүүлэхгүйгээр хийхээр төлөвлөж байгаа шүү. Лала баярлалаа. За манай оролцогчдод дахиад энэ хүү манай эхлэгчийн асуусан асуултанд хариулах байгаа юу? Мөн дээрээс нь эхлэгчээс маань асуух асуултууд байгаа юу? Яа. Гайгүй шиг байна. Түрүү нэг жишээ бас түрүү ярьжсэн жишээнүүдээс одоо бид сая нөгөө уран амьсгалын өөрчлөлт WPS-тэй холбоотой судалгаа хийсэн гэсэн шүү дээ. Тэгэхдээ бид юу яасан өдөөнөөс рүү нүүдэлж ирсэн эмэгтэйчүүд уул уурхайтай ойрхон амьдарч байгаа малчин өрхийн эмэгтэйчүүд болон залуу эмэгтэйчүүд гэсэн 3 фокус бүлгийн ярилцлага хийгээд тэгээд энэчнээс бас бусад одоо энэ гендрийн чиглэлээр одоо уран амьсгалын чиглэлээр ажиллаж байгаа мэргэжилтнүүдтэй давхар чанарын ярилцлага энэ хийгээд тэр ярилцлагын үр дүн дээр энэ бодлогын зөвлөмж одоо баг гараад дуусгаж байгаа эцэлдээ дуусгаж байгаа. Тэгээд дуусгаар нь бас таадтай хуваалцсан. Тэгээд хийж яхад болохоор бас энэ уул уурхайтай холбоотой айгүйх юунууд болж байна. Уран амьсгалын өөрчлөлтийн одоо сөрөг нөлөө нэмэгдүүлж байна. Одоо ойр орчинд амьдарч байгаа элчүүрхүүдэд айгүйх сөрөг нөлөөтэй байна гэсэн бас одоо хүмүүс ярилцлагын үеэр айгүйх дурдж байсан. Тэгээд одоо би саяхан нэг уран амьсгалын өөрчлөлттэй холбоотой олон улсын хуралд оролцсон байсан байхгүй. Тэр үеэр яасан бэ гэхээр одоо янз бүрийн судалгаанууд одоо баримт баталгаатай судалгаанууд тэдгээрээ одоо янз бүрийн тоо баримтад ярьдаг шүү дээ хүмүүс тэд хувийн тэгж хүрсэн байна тэр гэж ярих чухал. Тэрэн дээр давхар бас яг хүмүүс өөрсдөд нь амьдралд тохиолдож байгаа асуудлуудыг яг ингээд гэрчилж яг одоо өөрсдийнх нь орон нутагт болж байгаа асуудлуудыг ярих нь айгүй чухал байт юм бэлээ. Иймэрхүү том хурлуудад. Тэгэхээр та одоо заавал ингээд судалгаагаар дамжуулж одоо юм шийдвэр гарах төвшний юм хурлуудад оролцсон гэж бодож ингээд өөрсдийгөө яахгүйгээр одоо хязгаарлахгүйгээр өөрсдөө тохиолдож байгаа юмнуудыг иймэрхүү хурлууд дээр ярих ч юм уу шийдвэр гаргах штат хүргэх өөрсдөө болж байгаа юмнуудыг ингэж олон нийтэд ярих одоо
Facebook дээр бичсэн ч байлаа шүү дээ. Ингэж хүргэх чинь бас айгүй чухал юм байл шүү. За баярлалаа. За манай оролцогчдод асуулт байхгүй бол хэдүүлээ илтгэгчтэй баярлалаа илэрхийлээд реакшн дарцгаая. Баярлалаа. За бидэнд маш сонирхолтой илтгэлийг орлоо. Мөн дээрээс нуур амьсгалын өөрчлөлт, газрын дороотлолт бол яалахын аргагүй эмэгтэйчүүдийн асуудлууд бол хөндөгдөж заавал ярих ёстой нэг сэдвүүдийн нэг бол мөн. Тэгэхээр бидэнд товчхон танилцуулсан танд баярлалаа. За би тэгээд эртний форумсыг болохоор дөнгөж сая групп чатанд оруулж та. Тэгэхээр та бүхэн маань бол эртээ бүглөөрөө би за дахиад оруулъя. За тэгээд та бүхэн маань хэрэгцээ бүгэлж байх хооронд өнөөдөр болохоор хамгийн сүүлийн вебинар гэж бол хэлж байна. Тэгэхээр нүүбийн нийгэмлэг нь үндэсний байгаль орчны залуучуудын зөвлөлтөй бол хамтраад энэ Монгол улсад 2026 оны 8 сарын 17-наас 28-ны өдрүүдэд зохион байгуулагдах гэж байгаа цөлжилтөд тэмцэх нүүбийн конвенцийн талуудын 17 дугаар баг хурал буюу UNCCD COP 17-г бол ухтаад энэхүү цуврал вебинарыг бол зохион байгууллаа. Өнөөдөр бол хамгийн сүүлийн буюу 10 дахь дугаар маань бол дуусч байна. Тэгэхээр бидэнтэй хамт 17 хоног тасралтгүй байсан та бүхэндээ бүгдд нь маш их баярлалаа. Тэгээд та бүхний эрдсэн дээр үндэслээд 5 болон түүнээс дээш удаагийн вебинарт хамрагдсан бас сертификат авах боломжтой болж байгаа. Тийм учраас энэ 7 хоногтоо багтаага та бүхний сертификатуудыг бол илгээнэ. Мөн дээрээс нь энэхүү вебинарт хамрагдсанаар та бүхэн залуу мэрэгчлэнгүүдээс шинэ мэдлэг мэдээллийг бол авч авсан байх гэж найдаж байна. За мөн дээрээс нь уур амьсгал цөлжилтийн асуудлаар болохоор санал бодлого солилцоод өөрийнхөө мэдээллийг бол нэмэгдүүлсэн гэж бол бас найдаж байна. Тэгэхээр энэ 17 оны турш бидэнтэй хамт байсан та бүхэнд бүгдд нь баярлалаа. Тэгээд энэ 8 сард болох COP 17-гийн үеэр ногоон бүс дээр нь бүх хүнд нээлттэй гэдгийг дахин та бүхэнд хэлж байгаа болохоор та бүхэн мэдээч ирж оролцоод яг COP 17 гэж юу юм, газрын дороотлол гэж юу юм гэдгийг биеэр мэдрэх боломжтой байгаа шүү. Мөн дээрээс нь манайх болохоор павильон авах төлөвлөгөөтэй байгаа. Тэгэхээр манай павильоноор бас зочлохыг бол урьж байна. За ингээд та бүхэн эртс маань хэд 61 хүрсэн байна. За чатанд болохоор 84 байгаа болохоор би дахиад форумсыг бэлгээе. Тэгэхээр форумс бүгэлж амжаагүй байх юм бол бүглөөрэй. За хэрвээ бүгэлдсэн бол та бүхний камера нээгээд эртсэн зураг авахд бол бэлтгэхийг бол уриалж байна. Би түрүү нэг юм хэлэх цаа урьдчилээ. Түрүү нөгөө боловсцдаг ихч юу гэд малчин эмэгтэйчүүдтэй хамт хилцүүлэг хийх гэж байгаа гэсэн шүү дээ. Тэрнийхээ үр дүнг бид эцтэй хуваалцах болох уу? Нээлттэй асархуй эдийн засгийн төслийн одоо явц бол одоо яг дундаа ороод явж байгаа манай орон нутагт. Тэгээ энэ төслөө бас одоо яг эмэгтэйчүүдийн ур амьсгалын өөрчлөлт баярс хөтөлбөртөөгөө холбоо дээрэс нь манайх чи яг нөгөө Эрдэнэ төлтөр гэх том уул уурхайн салбарын бүс рэнд байж байгаа. Тэгээд эргэн тойрны 15 км тутамдах тэр одоо амьсгалын асуудал, тосчлтын асуудал, малчдын одоо тэр малаа бэлчүүрлэх газар уул уурхайн тэр нөгөө хаягдал усны асуудлын ингээд маш олон асуудлууд байгаа аахгүй юу. Тэгэхээр яг энэ гурван зүйл нэг цэгт огтлцож байгаа учраас малчдыгаа ойрхон ирсэн дээр бид нар энэ жижиг хилцүүлгийг хийх гэж байгаа. Тэгээд хийх гэж байгаа зорилго маань болохоор асархуй эдийн засгийнхаа жижигхэн одоо биднэрт орон нутагт тавьж өгсөн санхүүжилтийг бас вебсайтынхаа хөтөлбөрийг дэмжихдээ бас ингээд энэ хөтөлбөрүүдэд холбоод ингээд явж байгаа. Тэгээд энэ төслийн хилцүүлгийг та бүхэнтэй нээлттэйгээр хуваалцнаа. Харин чиглүүлэг болох асуултууд яг ямар одоо асуулт болон агуулгуудыг барьж явбал бас та бүхний одоо хүсэж байгаа хариултуудыг авчрах болоо гэж бодож байгаа бол одоо нээлттэй ингээд надтай холбогдож бодно гэдгийг хэлээд байгаа шүү. За баярлалаа. За бусад оролцогчид маань камера нээгээрэй. Тэлээ зураг авахалцгаая. За камера нээх боломжтой бүх оролцогчид маань нээсэн гэж үзээд зураг дарах гэж байна. Тэгэхээр позо бариарай. 1 2 3. За дахиад дөрвөлээ зараа 1 2.
За бүгдд нь маш их баярлалаа. Зургийн хэрэгц аваад дууслаа. Тэгээд энэ 7 хоногт та бүхэнд сертификатын болцол онгосон хүмүүсийн өдрөө сертификат нь бол мэйлээр очих нь бахны. За тэгээд бүгдээрээ сайхан дараа. Нэг юм асууж болох уу? За асуугаарай. Ногоон